Оройн түрүү үзэгчтэй MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. 72 иргэн аж ахуйн нэгжийн зээлийн хүслийг хүлээн авсан байна. Мал бүхий иргэдийн хариулгагүй мал хотын төвийн ногоон байгууламжийг сүйтгэж байна. Харьцаа ноён өргөл мөс өргөлд авирах үйлчлэлийн нэгдсэн цугларалт боллоо. Энэ онд 5,000 гаруй жуулчин хүлээж авна. 44.5 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 87 тендер зарлагдаад байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэглэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөд олгох зээлийн төсөл хүлээн авах ажиллагаа 5 дугаар сарын 27-наас 4 дугаар сарын 10-ны хооронд улс орон даяар амжилттай зохион байгуулагдлаа. 36 нэргэн 36 аж ахуйн нэгжээс нийт 72 төсөл ирсэн байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн төсөл хүлээн авах ажиллагааг 21 аймаг Улаанбаатар хотын 3 цэг дээр зохион байгуулалтын өндөр түвшинд нийт 2752 иргэн аж ахуйн нэгжийн 487 тэрбум 196.3 сая төгрөгийн зээлийн хүсэлтийг хүлээн авч цахим системд бүртгэгдсэн байна. Үүнээс хөдөө орон нутагт 20-с 200 сая төгрөгийн 1341 иргэн аж ахуйн нэгжийн 105 тэрбум 930.4 сая төгрөгийн зээлийн хүсэлт Улаанбаатар хот буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан дээр 1411 иргэн аж ахуйн нэгжийн 381 тэрбум 265.9 сая төгрөгийн зээлийн хүсэлт бүртгэгдсэн байна. Энэ жилийн төсөл хүлээн авах ажиллагаа олон нийтэд ил тодод мэдээлэл сайтай бүх талын зөвлөгөө дэмжлэгийг тухай бүртэн үзүүлж ажилласнараа өмнөх жилүүдээс төсвийн хэмжээ 2 дахин буурсан ч иргэн аж ахуйн нэгжийн ирүүлсэн зээлийн хүсэлт 1.8 дахин нэмэгдсэн байна. Энэ удаагийн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 1429 аж ахуйн нэгж 1323 иргэн зээл хүссэн байна. Үүнээс орон нутагт 828 иргэн Улаанбаатар хотод 495 иргэн төсөлд хамрагдах хүсэлтэд ирүүлсэн байгаа нь өмнөх онуудаас 2-оос 3 дахин ихссэн байгаа юм а. Манай аймгийн хувьд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд хандан ирүүлсэн төслийг 2019 оны 5 дугаар сарын 27-наас 2019 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн 18 цаг хүртэл аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар дээр хүлээн авсан. Нийтдээ аймгийн хүнс хөдөө аж ахуйн газарт 36 иргэний нэр дээр 1.8 тэрбум төгрөгийн санхүүжилт хүссэн төсөл 36 аж ахуйн нэгжийн нэр дээр 3.2 тэрбум төгрөгийн санхүүжилт хүссэн төсөл ирснийг сангийн нэгдсэн бүртгэлийн системд шийдвэж орууллаа. Манай байгууллага нь жижиг дунд үйлдвэрийн хөнгөлөлтөд зээлийн төслийг 2019 оны 5 сарын 27-наас 6 сарын 10-ны өдрийн 18 цаг хүртэл хүлээж авлаа. Энэ хооронд нийт 36 иргэн 36 аж ахуйн нэгжийн 4 тэрбум 987 сая төгрөгийн 72 төслийг хүлээж авлаа. Тэгээд бол 6 сарын 10-ны 18 цагт автоматар систем хаагдсан. Дараагийн үе шат нь бол сангаас чиглэл өгнө. Тэгэхээр бид нар төслөө боловсруулад аймгийнхаа төс сонгон шалгуурлалт дэд хороонд бол шалгуур үзүүлэлт хангасан төслүүдэд хүлээлгэж өгнө. Дараагийн үе шат нь бол дээрээ манай хүнс хөдөөж хөнгөлөлтийн яам санда баахан төсөл хүлээгээд авцсан. Тэр төслөө нэгтлэхийн тулд сум хөгжүүлэх сангийн зээлийн мэдээллийг өртөө зээлдэгчийн мэдээллийг бол нэгтгэж байгаа. Тэгээд бид нар бол зээлийнхээ боловсруулалт хийхдээ жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан болон сум хөгжүүлэх санд өртөө байгаа зээлдэгчийг харах боломжоор хангахын тулд мэдээлэл дээр нэгтгэж байна. Эхний шатны шалгаруулалт ирсэн төслүүдийн ижбүрдлийг шалгаж шаардлага хангасан төслүүдийг аймгийн төсөл сонгон шалгаруулалт дэд хороонд хөргүүлэхээр ажиллаж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан болон аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар хариуцсан журмын хүрээнд дараагийн төслийн шатны шалгаруулалтанд автоматар шилжүүлэн тухай бүрт нь олон нийтийн мэдээлэл нь ажиллах юм а. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд шаардлагатай санхүүгийн их усвэрийг төвлөрүүлэн хөнгөлөлтөө нөхцөл бүхий зээл олгож тэднийг дэмжих замаар эдийн засагт жижиг дунд үйлдвэрийн эзлэх байр суурийг бэхжүүлэх ажлыг бий болгох зорилготойгоор энэхүү төсөл нь хэрэгжиж байгаа юм а. Дараагийн мэдээ хотогчл үйлчлэгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар Улаанбаатарын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилгоор төв гудамж талбайд мод суулгах, зүлэгжүүлэх, цэцэгжүүлэх ажлыг жил бүр хийдэг боловч мал бүхий иргэдийн хариулгагүй мал хотын төвийн байгууламжийг идэж гიშгэлж сүйтгэсээр байна.
Ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилгоор төв гудамж талбайдаа цэцэг тарих мод суулгах, зөвлөгжүүлэх ажлуудыг Улаангом сумын хот тогтчил дүйцэлгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газар 5 дугаар сараас эхлэн хийж эхэлсэн бөгөөд өнөөдрийн байдлаараа сэсгчүүлэлт ногоон байгууламжийн ажил 60% үргэлжлэж байна. Ногоон байгууламжийг услах зэрлэгийг нь түүх зэрэгээр өдөр тутам хот тогтчил дүйцэлгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газрын ажилчид арчилж тордож байна. Гэвч сайн хажуугаар саар гэдэг шиг мал бүхий иргэдийн хариулахгүй мал нь хотын төв рүү орж ногоон байгууламжийн ажлыг сүйтгэсээр байна. Тухайлбал өчигдөр буюу 2019 оны 6 дугаар сарын 11-ний 20 цагт Юмжаагийн Цэдэн малын талбай ногоон байгууламжийг Улаангом сумын 7 дугаар багийн нэргэн аяр заны өхөр идэж байсныг хот тогтчил дүйцэлгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газрын ажилч нь харж тусгай хашаанд хашиж хамгаалсан байна. Ногоон байгууламжийн ажил одоо ерөнхийдөө Улаангом төвшүүлчийн газраас хийгдээд 50-60% явж ин цэцэг тарилт бол нэг 60-70% явж байгаа. Тэгээд энэ ажигаар бол мал бүхий иргэдийн мал, эзэнгүй мал Улаангом төвөөр маш ихээр орж иж байна. Өчигдрийн байдлаар бас 2-3 өхөр орж ирээд бид бүхэн хашиж хамгаалаад өнөөдөр эзэл бүгдчтэн дуудаад цагдаагийн байгууллага бол Улаангом сумын хамгийн газарт мэдэгдээд зөвхөн хэмжээг нь авч байна. Тэгээд цаашдаа хэлэхэд иргэд маань бас хотынхоо өнгө зүмжийн төлөө бас та бүхэн бас малаа эзэнтэй байлгаж хариулж хотын төв рүү малаа бас оруулах байхыг та бүхнээс бас хүсэж байна. Тэгээд хот маань өнгөтэй байхын тулд малаа бас та бүхэн хашиж хамгаалаач гэж ард иргэдээсээ загч байна. Эхний байдлаар бид нар бол хашиж хамгаалаад сануулгах байдлаар л явуулж байгаа. Тэгээд удаа дараа холбогдоод Улаангом сумын иргэдийн төлөвлөлт хурлын нэг журам гарсан байдаг. Нэг эзэнгөө орж ирсэн ногоон бис сүйтгэсэн малыг бол нэг 10,000 төгрөгөөр торгох гэдэг ийм журмаа тэр журмаа бол иргэд бол бас тэр тухай хуваар нь биелүүлэх нь бол хомс байдаг. Дандаа хил ам хийдэг, хэрүүл хийдэг, иргэд өөрөө их ухамсаргүй байдлыг харуулдаг. Тэгээ айл болох үед нь бас хүний малыг хашиж хамгаалахгүй эзэл бүгдчийн бас өгөө дуудаад тухай хуваарт нь хөөж дуудаг арга хэмжээнүүдийг бас авч ажиллаж байгаа. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ногоон байгууламж руу малаа оруулсан тохиолдолд 10,000 төгрөгөөр тургуул ноогдуулах шийдвэр гаргасан боловч малаа ногоон байгууламж руу оруулсан иргэд тургуулийн мөнгө өгөх битгийхэл хот тогтчил дүйцэлгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газрын ажилчтай үл ойлголцож загнах тохиолдол гардаг байна. Улаангом сумын иргэд хотынхоо өвөнгө зүмжийг нэмэгдүүлэхийн төлөө халуунд нь хальж хөтөнд хөрч ажилладаг хот тогтчил дүйцэлгээ орон нутгийн төсөв үйлдвэрийн газрын ажилчдын хийсэн хөтөлмөрийг нь үнэлж бага насны хүүхдээ ногоон байгууламжийн цэцэг таслахгүй байх, мал бүхий иргэд хотын төв рүү малаа оруулахгүй байх шаардлагатай байгаа юм а. Нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын 2019 оны 6 дугаар сарын суглааны тохирлын нэвтрүүлэг 6 дугаар сарын 16-ны нэм гарагт боловсрол телевизээр орон даяар шууд явагдана. Иргэн та 2019 оны 5 дугаар сарын 1-ээс 31-ний өдөр хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн захин төлбөрийн баримтаа 2019 оны 6 дугаар сарын 15-ны өдрийн 23 цаг 59 минутаас өмнө захин төлбөрийн баримтын системд бүртгүүлснээр нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын суглаанд хамрагдан азтан болох боломжтой юм а. Манай улсын малын тоо 1990 оноос 2018 онд 2.6 сая дахин өсөж 66.5 сая толгой болсон байна. Энэ оны 6 дугаар сарын ихээр 21.6 сая төл бойжуулаад байна. Оны эхний 6 сарын байдлаар 66.5 сая толгой мал бойжиж 21.6 сая төл нийт 85 сая гаруй толгой малтай болоод байна. Өнгөрсөн жил 18 орчим сая толгой малыг эдийн засгийн эргэлтэд оруулж малын тоо толгой өсөлтийг 66.5 сая толгойд барьж чадсан. Энэ оны намар 20 сая толгой малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах зайлшгүй шаардлага бий болоод байна. Малын тооны хэд өссөн, бэлчээрийн дац хэтэрсэн хөдөөгийн хүн ам, малажихуун усан хангамж хүрэлцээгүй болсон үлийн цагаан охтны тархалт нэмэгдсэн. Отрын бүс нутгийн дац багаага ганцуудын давтамж нэмэгдсэн зэрэг шалтгааны улмаас малын тоо толгойг бэлчээрийн даацад тохируулан зохицуулах шаардлага бий болж ирсэн. Монгол орны бэлчээрийн тогтвортой байдал алдагдж буй нь малажихуун салбарын байгаль цагуурын нэрслийг даван туулах чадварыг сулруулах, малажихуун бүтээгдэхүүн үйлдвэрлэл буурах, малчдын аж амьдралд оройтох ядуурл ажилгүйд нэмэгдэх зэрэг нөлөөтэй юм. Өнөөгийн нөхцөлд мал махны экспортыг бүх хэлбэрээр нь дэмжиж, зах зээлийг нээлттэй зохицуулалтаа хяналттай болгох шаардлагатай байгаа юм. Манай улс жилд 20 саяас доошгүй толгой малыг эдийн засгийн эргэлтэд оруулж малчдыг орлогожуулах, сөргийн бүтцийг зохистой болгох, малын зөв бүс хоригдлыг багасгах, цаашид нийт мал эзлэх, үржлийн малын тоог өсгөх бодлого барьж ажиллаж байна. Токио 2020 зуны олимпийн 32 дахь их наадмын эрх олгох хамгийн ихний
буюу гол тэмцээн 9-р сарын 14-өөс 22-нд Казахстаны Нур Султан хотнод болох бүхий төрлүүдийн насанд хүрэгчдийн дэлхийн аварга шалгаруулалт тэмцээн юм. Нур Султаны дэвжээнд чөлөөт бүхий нэр эрэгтэйчүүдийн 57 65 74, 86 97 125 эмэгтэйчүүдийн 50 53 57 62 68 76, сонгомол бүхийн 60 67 77 87 97 130 кг-ын жинд ихний 6 барьж шалгарсан буюу нийт 108 нэрх олгоно. Токиогийн Олимпиад бүхийн төрөлд 18 жинд нийт 286 тамирчинд эрх олгох бөгөөд 2020 оны 3 дугаар сард болох Аз, Европ, Пан Америк болон Африк ба далайн орнуудын эрх олгох тэмцээнээр жин төсвөрд 2 4 дугаар сарын 30-наас 5 дугаар сарын 3-нд Болгарын нийслэл Софи хотод болох Олимпийн эрх олгох тэмцээнээр үлдсэн эрхийг өгөх юм байна. Эрүүл мэндийн яамнаас Тэмбүү өвчнөд ус булаан тариа 2 аянг эхлүүлж байгаа талаар мэдээлэл хэлье. Энэ үеэр эрүүл мэндийн сайд саран гэрэл Тэмбүү өвчин үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх ус хэмжээнд хүрсэн тул энэхүү арга хэмжээ авахар болсон талаараа хэллээ. Тэрээр эрүүл мэндийн салбар бэлгийн замаар дамжих Тэмбүү өвчнөд дайн зарлаж байна. Халдвар төвчний 35-аас 40%-ийг Тэмбүү эзлэж байна. Мөн жилд 50 орчим хүүхэд төрөлхийн тэмбүүтэй төрж байна. Энэ оны эхний 4 сарын байдлаар усын хэмжээнд Тэмбүү өвчний 1922 тохиолдол бүртгэгджээ. Үүний дийлэнхэн буюу 992 тохиолдол нь Улаанбаатар хотод бүртгэгдсэн байна. Уг аян 2 жилийн хугацаанд үргэлжлэх бөгөөд мөн 2 үе шаттай юм. Нэгдүгээр төрөлхийн тэмбэг устгах энэ хүрээний жирэмсэн болон жирэмслэх насны эмэгтэйчүүдийн дунд үзлэх шинжилгээг эрчимжүүлэх онгарснаас хойш 4 сарын хугацаанд төрөлхийн тэмбэгийн 49 тохиолдол бүртгэснээс 11 нэр нас барж 14 нь амьгүй төржээ. Хоёрдугаарт нийт хүн амын дунд тэмбэг устгах эмхэхийн тулд хүн амын дунд үлдсэн үзлэг хийж эмчлэх бөгөөд уул уурхай болон олон хүн ажилдаг томоохон аж ахуй нэгжтэй хамтарч иргэдэг үзлэгт оруулах юм. Эрүүл мэндийн сайд саран гэрэлхэлэхдээ эрүүл мэндийн салбар бэлгийн замаар дамжих Тэмбүү өвчнөд дайн зарлаж жилд халдвар төвчний 35-40% Тэмбүү эзлэж байна. Жилд 50 орчим хүүхэд төрөлхийн тэмбэгт төрж байна. Энэ асуудал үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн төвшөнд хурж яригдсан. Монгол хүний удмын санд нөлөөлөх хэмжээнд хүрсэн Тэмбүү өвчнийг устгаж чадна. Эрүүл мэндийн салбарт ийм боломж дэд үтц бий. Эрүүл мэндийн тухай хуульд халдвар төвчнийг илрүүлэх, онцлуулж, эмчлүүлэх үүрэгтэй бусдад санаатаагаар халдвар төвчин тараасан бол 1-5 жилийн ял онох, гадаадад зорчих эрхээ хасуулах тухай заалт эрэг хуулинд бий гэсэн юм а. Халдвар өвчин судлалын үндэсний төвийн ерөнхий захирал нэмхүү Тэмбүүгийн тархалт манай улсад социализмын үеийнхнээс эрс нэмэгдсэн Тэмбүү өвчнийг устгах чиглэлээр ажиллах мэдлэг туршлагатай зохион байгуулалтаа Тэмбүүгийн тархалт өндөртөө бүрэн нэвчлэгддэг өвчин халдвар ихсэж байгаа нийгмийн олох шалтгаан бол хүн амын шилжилт хөдөлгөөн нь архиталт ядуурл ажилгүйдэл биеэ үнэлэлт их байгаатай холбоотой. Энэ бол зөвхөн эрүүл мэндийн системийн ажил биш, нийгмийн ажил. Эрүүл мэндийн систем манлайлалын ажил нь эрт илрүүлэх шинжилгээнд хамрагдаж эрүүл эсгээ тогтоолох нь чухал юм. Бүх хүнээс мөнгө гаргахгүй улсын төсөв эрүүл мэндийн даатгалын сан глобал сангийн санхүүжилтээр Тэмбүүгийн тархалтыг таслан зогсон гэлээ. Галийн байгууллага 2018 онд мансууруулах эм сэтгцэд нөлөөтэй бодис улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан нийт 18 удаагийн үйлдэлийг илрүүлжээ. Цагдаагийн байгууллагатай хамтран ажиллаж нийт 142 грамм 54 ширхэг мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг гэмтгэргийн эд мөрийн баримтаар хурааж цагдаагийн байгууллагад шилжүүлсэн байна. Харин 2019 оны эхний 5 сарын байдлаар нийт 8 удаагийн тохиолдлыг илрүүлж 4.5 кг мансууруулах бодис хурааж цагдаагийн байгууллагад шилжүүлжээ. Эдгээрт нийт 4 нэргэн холбогдсноос нэг нь гадаад улсын иргэн байсан байна. Мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодисыг улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэх гэмт хэргийн илрүүлэлтийн байдлыг 2018-аас 2018 оны энэ төрлийн гэмт хэрэг холбогдчдын 98% нь Монгол улсын харьяат, 2% нь гадаад улсын буюу Филиппин, Нидерланд улсын харьяат иргэд байгаа юм. Илгээгч улс орноор нь төрөлжүүлэн үзвэл бүгд найрамдах Хятад ард улс, Нидерланд, Америк нэгдсэн улс, Малайз, Гонконг, Их Британи, Орос улс, Холбооны бүгд найрамдах Герман улс зэрэг улсуудаас авах зам агаарын зорчигчоор болно. Шүүдэн илгээмжээр улсын хилээр нэвтрүүлэхийг завдсан тохиолдлууд бүртгэгдсэн байна. Дараагийн мэдээ Монголын уулчдын нэгдсэн холбооноос Увс аймгийн Тариалан сумын нутагт Альпинад 2019 уулчдын нэгдсэн цугларалтыг зохион байгууллаа.
Монголын уулчдын нэгдсэн холбооноос Увс аймгийн Тариалан сумын Альпинад 2019 уулчдын нэгдсэн цугларалтыг зохион байгуулж байна. Харькраа нурууны ноён өргөл мөс дөргөлд 4037 м авирах уулчдын цугларалтын хүрээнд Монгол Улсын уулын спортын цул зэрэг хамгаалах багийн техникийн авиралт, мөс дөргөл 2019 скарнингийн багийн тэмцээн, мөс дөргөл чөлөөт авиралтын тэмцээнүүд 2019 оны 6 дугаар сарын 10-наас 13-ны хооронд явагдаж дүнгээ гаргах юм. Тус тэмцээний хамтран зохион байгуулагчаар байгаль орчин аялал жуулчлалын яам, Увс аймгийн засаг даргын тамгын газар, Биеийн тамир спортын газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, нэгдсэн эмнэлэг уулын спортын харьхраа клуб, цагдаагийн газар, Тариалан сумын засаг даргын тамгын газар ажиллаж байна. Тэмцээнд 17 багийн 150 гаруй тамирчид өрсөлдөж байгаа бөгөөд Увс аймгаас уулын спортын олон улсын хэмжээний мастер Саран туяа дасгалжуулагчтай харьхраа клуб, Тариалан сумын харьхраа төрийн бус байгууллагын баг тамирчид оролцож байна. Дараагийн мэдээ, Увс аймаг энэ онд 5000 орчим жуулчин хүлээж аван гэсэн үргэлжлэн тооцоог аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас гаргасан байна. Өнгөрсөн онд 4300 орчим жуулчин манай аймагт зочилжээ. Энэ жил аймгийн хэмжээнд гэр болон аршаан сувлаар 10 жуулчны бааз ажиллах юм байна. Увс аймаг 2018 онд 4300 гаруй жуулчин хүлээн авсан бол 2019 онд 5000 жуулчин хүлээн авах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ онд аймгийн хэмжээнд гэр бааз, аршаан сувлаар 10 гаруй жуулчны бааз ажиллах юм а. Манай аймагт ирсэн жуулчдын ихэнх нь Завхан сумын Хэцүүад өөрөг нуурын амралтын баазуудаар зочилдог байна. 2019 оны байдлаар байгаль орчин аялал жуулчлалын газрын нийт аялал жуулчлалын төлөвлөгөөг багцлаа ярил нийт одоогоор аялал жуулчлалын гэр бааз болон аршаан сувлаар нийт 10 гаруй жуулчны бааз ажиллаж байна. Үүнээс хамгийн их жуулчлалыг татж байгаа нь мөн Хэргасаад өөрөг нуур гэмэх жуулчны бааз байна. Хэцүү жуулчны бааз нь болохоор одоогоор үйл ажиллагааг тогтвортой явуулж эхлэегүй байна. Хэргас нуур жуулчны баазын тухайд ярих юм бол нийт 10 ортой мөн нөгөө загсны хоол ишгэлдгээрээ загсан бүтээгдэхүүн хийдгээрээ давуу талаар ажиллаж байна. Өөрөг нуур жуулчны баазын хувьд нийт 20 ортой жуулчны бааз гадаадын жуулчдыг илүү хүлээн авдгаараа давуу талтай болж ажиллаж байна. 2018 оны байдлаар нийт гадаадын болон дотоодын аялал жуулчлалын чиглэлээр 4300 гаруй жуулчд хүлээн авсан гэсэн нийт статистикийн тоо баримт байгаа. Мөн 2019 оны байдлаар өнгөрсөн жилийнхээ тоо баримтыг өсгөхийн тулд аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэн ажиллаж байна. Нийт 5000 гаруй жуулчд хүлээн авах хүчин чадалтайгаар ажиллаж байна. Хэргас нуур эко бааз гэж байгуулагдсан байгаа. Хэцүү адах хажууд мөн Увс аймгийн Улаангом сумаас 15 км-ийн зайд байрлах Тэл парк маань шинжилэн байгуулагдаа гадны орчин болон дотоод тохиолдолтондоо нэмж засвар хийснээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Одоо 5000 гаруй жуулчд хүлээж авахын хажуугаар бид нэр бүх жуулчны баазуудаа гадна эко нойлыг бий болгуулж байна. Эко хогийн савыг мөн гадны орчинд нь аймгаас зохион байгуулж байгаа аймгийн застрын мөрөө хөтөлбөрийн дагуу эко орчин, байгаль дийлтэй ногоон орчныг бий болгох зорилгоор ажиллаж байна. Өнгөрсөн 5 дугаар сард байгаль орчин аялал жуулчлалын яам, аялал жуулчлалын тогтвортой төрийн бус байгууллагаас зочлох үйлчлэгээний 10 чиглэлээр сургалт зохион байгуулсан. Тус сургалтанд хамрагдсан 180 хүний сертификат гарсан байна. За тийм мөн сая өнгөрсөн 5 сарын 23-наас 27-ны хооронд 5 хоногийн хугацаанд байгаль орчин аялал жуулчлалын яам болон аялал жуулчлалын тогтвортой төрийн бус байгууллагаас хамтарсан зочлох үйлчлэгээний 10 чиглэлээр үйл ажиллагаа сургалтыг багш нар явуулсан байгаа. Үүнд нийт 220 гаруй хүн бүртгүүлснээс 5 хоногийн хугацаанд 180 гаруй хүн бүртгүүлж 183 хүний гэрчилгээ ирсэн байна. Өчигдрөөс эхлээд гэрчилгээ бүх хүмүүс гард нь авч эхэлсэн байна. Гэрчилгээгээ бүх хүмүүстэй холбогдох утсаар мэдээлсэн байгаа. Мөн байгаль орчин аялал жуулчлалын газрын 7 номерын өрөөнд сэрж авах боломжтой байгаа. Зочлох үйлчлэгээний 10 чиглэлийн сургалтанд хамрагдсан иргэд аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар дээрээс сэрж сертификат авахыг мэдэгдэж байна. Дараагийн мэдээ, Орон нутгийн эмчийн газраас 2019 оны тендерийн шалгаруулалт худалдан авах ажиллагааны мэдээллийг өглөө. Аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 44.5 тэрбум төгрөгийн төсөв төлтөгтэй 87 бараа ажил үйлчлэгээний тендер зарлагдсан 85%-тай үргэлжлэж байна. Аймгийн засаг даргын тамгын газрын орон нутгийн эмчийн газрын худалдан авах ажиллагаа хариуцсан мэрэгчлэнээс 2019 онд Увс аймгийн хэмжээнд зарлагдсан бараа ажил үйлчлэгээний тендерийн мэдээллийг авлаа. Өнөөдрийн байдлаар 44.5 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй 87 бараа ажил үйлчлэгээний тендер зарлагдсан бөгөөд ажлын гүйцэтгэл 85%-тай үргэлжлэж байна. Улсын төсвийн хөрөнгөөр 44.9 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй 52 тендер зарлагдсанаас 28 тэрбум төгрөгийн төсөв төртөгтэй 22 бараа ажил үйлчлэгээний гүйцэтгэгчийг сонгон шалгаруулсан бол орон нутгийн төсвийн
төслөөс 1.6 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 35 тендер зарлагдсанаас 1.1 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 27 тендерийн гүйцэтгэгчийг сонгон шалгаруулна ажлыг нь эхлүүлээд байна. Тухайлбал нэгдсэн эмнэлгийн талбайн төгсөлт Наранболог сумын 640 хүүхдийн сургууль 1-12 дугаар багийн замын ажил нэгдсэн эмнэлгийн халдвартын тасгийн засвар ажил тус эхлээд байна. За өнөөдрийн байдлаар 47.5 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 87 бараа ажил үйлчлэгээний тендер зарлагдсанаас нийт 85% явж байна ажил. Үүнээс болохоор улсын төсвийн 44.9 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 52 бараа ажил үйлчлэгээний тендер зарласнаас 28 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 22 бараа ажил үйлчлэгээ гүйцэтгэгч болон нийлүүлэгч нь одоо шалгараад ажлаа гүйцэтгээд явж байна. Мөн орон нутгийн төсвөөс 1.6 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 35 бараа ажил үйлчлэгээний тендер зарлагдсанаас 1.1 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 27 бараа ажил үйлчлэгээ маань эзэмжээд гэрээ байгуулагдаад ажлаа эхлүүлээд явж байна. Одоо ажлаа эхлүүлээд явж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлаас дурдах юм бол нийт эзэмшлийн талбайн тогтчил тэгээд Увс аймаг Улаангуй сумын 3 дугаар багийн 3 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө ажил гэрээ байгуулагдаад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн Улаангуй сумын 3 дугаар цэцэрлэгийн 770 сая төгрөгийн төсөв төртөгтөө ажлын тендерт компани шалгараад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн нэгдсэн эмнэлгийн халдвартын тасгийн одоо засварын 300 сая төгрөгийн төсөв төртөгтөө ажил дээр одоо гүйцэтгэх компани шалгараад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн 5 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө 50 ортой хүүхдийн эмнэлгийн барилгын одоо ажлын гүйцэтгэгч шалгараад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн томоохноос дурдах юм бол Увс аймгийн Наранболог сумын 640 хүүхдийн сургууль 3.8 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө ажил дээр гүйцэтгэгч компани шалгараад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн 12 дугаар баг 1-р багийн одоо 3 тэрбум болон 2 тэрбум төгрөгийн төсөвтэй нийтдээ ингээд 5 тэрбум төсөвтэй төсөв төртөгтөө замын ажлаас компани одоо шалгараад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн Сагил сумын застаргааны тамирын газрын 1.3 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө ажлын бас одоо гүйцэтгэгч шалгараад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн 6 сумын төвийн тогтчлтын 6 тэрбум төгрөгийн төсөв төртөгтөө ажлын тендер шалралт маань амжилттай болоод одоо сум тусварынхан ажлыг гүйцэтгэх компаниас шалгараад гэрээ байгуулад ажлыг эхлүүлээд явж байна. Одоо зарлагдаагүй байгаа томоохон ажлуудаас дурдах юм бол драмын театрын барилга, Тариалан сумын хүүхдийн цэцэрлэгийн барилга, 300 хүүхдийн одоо дотор байр политехник, Улаангуй политехник коллежийн дотор байрны барилга, мөн усан бассейн фитнесийн барилга гэсэн ажлууд бол одоохондоо зарлагдахаар бэлтгэл ажил хангалттай явж байна. Улсын болон орон нутгийн төсвөр хийгдэх зарлагдаагүй томоохон бүтээн байгуулалтын ажилд Улаангуй политехник коллежийн 300 хүүхдийн дотор байр, Тариалан сумын хүүхдийн цэцэрлэгийн барилгын ажил, усан бассейн барилгын ажил, ойрд хөгжим бишгийн театрын барилгын ажлын тендер сонгон шалгаруулалт зарлагдаагүй байна.